Үндэсний хэмжээний томоохон үйлдвэрүүдтэй танилцуулдаг энэ аялал өнөөдөр анх удаагаа зохион байгуулагдаж байна. Анхны аяллаар Тэсэг компанийн үйлдвэрүүдийн үйл ажиллагаа, ажиллах зарчим, зохион байгуулалт, менежментийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид судллаа. Цаашид үйл ажиллагаанд нэвтрүүлэх олон санаа олсон гэдгээ тэтгэлж байсан юм а. Тэгээ бид нэр юун дээрээ доголдсон, юун дээрээ алдаатай байна, энэ том үйлдвэр дээрээсээ дурчлаг авах байха гэж бодчих. Цаашдаа бас үйл ажиллагаагаа өргөжүүлэхэд бас нэмэр болох тийм. Тэг нь олон өргөжүүлээ цааш цаашдаа манай үйл ажиллагаанд энэ том үйлдвэрийн юм төхөн болохгүй яах вэ? Технологи дамжлага, за үйлдвэрийн байр, за ажилчдын орчин нөхцөл тийм. Энэ бүх зүйлийг сурж мэднэ гэдэг бол цаашдаа өөрсдөө томоохон үйлдвэрлэгч болохт нь системи болж за тэр үйлдвэрүүдийг оруулж ирэх одоо тийм бас олон улсын түвшинд өрссөн үйлдвэрүүдийн жишээ үйлдвэрүүдэд танилцсаар бол боломжуудыг олгодог. Анхны аялалд 40 гаруй жижиг дунд үйлдвэр эрхлэгчид оролцсон. Цаашдаа олон олон аяллыг үндэсний томоохон үйлдвэрүүдэд хийхээр төлөвлөж байна. Туршлах судалгаа нь амжилтанд алдагдал багтаа хүрэх боломжийг олгодог гэдгийг нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвийнхэн онцлсон юм аа.